Унын. Унын. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖЛ радио та бүхэнд 17 дугаар жарны галзуурлах чимээх модон хонь жилийн могоо цаг буюу 2015 оны 3 дугаар сарын 20-ний өдрийн 10 цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Өнөөдөр нар бүтэн хертэн. Өнөөдөр нарны бүтэн хертэлд тохиож бөмбөрцгийн умар тагстай бүрэн харагдах юм байна. Энэхүү үзэгдэл Монгол, Дорнод, Сибирь, Оросын зүүн нутгаар бүрэн ажиглагдах ажээ. Энэ нь 1997 оны 3 дугаар сарын 9-ний хертэлтээс хойш тохиож байгаа бүтэн хертэлт юм байна. Нар бүтэн хертэх үзэгдэл Монгол, Дорнод, Сибирь, Оросын зүүн нутгаар бүрэн ажиглагдаж, Оросын Уралд энэ үзэгдэл өдрийн 14 цаг 42 минутанд эхэлж, бүтэн хертэх нь 15 цаг 43 минутанд тохиогоод 16 цаг 41 минутанд өндөрлөнө гэж одон орон геофизик судлаачид үзсэн байна. Энэ үеэр сар нарны 56% халахлах бөгөөд нарны ийм хертэлт 1999 оны 8 дугаар сарын 11-нд тохиосон бол дараагийнх нь 2026 онд тохиох ажээ. Дараагийн мэдээ. Төрөгний машиныг зориулалтын бусаар ашигладгийг зогсоох оруулсан байна. Сүүлийн үед төрөгн тусламжийн дуудлага өдрөөс өдөрт нэмэгдэж хүний эрүүл мэндэ амьнасанд аюултай нөхцөл үүсэх эрсдэл гарч болзошгүй тусламж үйлчилгээг үзүүлэхдээ хариуцлагагүй ханддаг төрөгн тусламжийн автомашиныг эмнэлгийн зориулалт бусаар ашиглах явдал гарч байгаа ажээ. Хэд хоногийн өмнө нэгэн эмэгтэй гарцсан дээр сургуулийн насны дөрвөн хүүхдийг дайрч гинтээч гисэн үед төргөн тусламжийн машин зогсохгүй явсан асуудал гарсан байна. Тухайн үед төргөн тусламжийн машин нервтаа үйлчилж явсан байна. Тэгвэл энэ явдалтай холбоотойгоор төргөний машиныг зориулалтын бусаар ундаг байдлыг арилгахаар эрүүл мэндийн сайдаас шийлэг дамба албан даалгавар өгчээ. Дараагийн мэдээ. Төрийн мэдээлэл эмхтгэлийн 11 дэх шин дугаар хэвлэгдэн гарлаа. Эмхтгэлийн өнөөдрийн дугаарт нийтлэгдсэн Монгол Улсын Засгийн газрын тогтоолоор аймгийн засаг даргын тамгын газрын бүтцийг шинчилэн тогтоох тухай тогтоолд өөрчлөлт оруулсан байна. Мөн дугаарт хөдөлмөр нийгмийн зөрчлийн 3 талт үндэсний хорооны дүрмийг шинчилэн батлах тухай засгийн газрын тогтоолыг нийтлжээ. Эмхтгэлийн шин дугаарт Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-гийн 3-ын 1 дэх заалд үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан шийдвэрлсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг бүрэн гэхээр нийтлсэн гэж Улсын их хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Албан ёсны зөвшөөрөлтөй 283 сүм хийд үйл ажиллагаа явуулдаг байна. Сүм хийд шашны байгууллагын тооллого 2014-д Монгол Улсад анхудаа зохион байгуулагдж орон зайн байршлаар үүсгэсэн мэдээллийн сан бүхий тооллого болгосон байна. Энэхүү тооллогоор нийслэлийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 10 орчим шашны төрөл урсгал чиглэлийг төлөөлсөн үйл ажиллагаа эрхлэн явуулах зөвшөөрөлтөй болон зөвшөөрөлгүй нийтдээ 372 сүм хийд шашны байгууллага байгааг тоолж бүртгэжээ. Үүнээс албан ёсны зөвшөөрөлтөй 283, зөвшөөрөлгүй 89, тогтвортой үйл ажиллагаа явуулдаг 234 сүм хийд байдаг ажээ. Сүм хийдийн ихэнх хэсэг буюу 61.3% христийн шашны сүм цуглаанууд байдаг байна. Харин 28.5% монголчуудын олонх нь шүтдэг бурхны шашин сүм хийд эзэлж байгаа бөгөөд бөөмөргөлийн зан үйлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 22 байгууллага бүртгэгджээ. Мөн католик шашны 7 байгууллага нийслэлийн Багнуур, Налайх, Чингэлтэй дүүргэс бусад дүүргэд ажиллаж байгаагийн сацуу бусад буюу Баха шүтлэг, Мөн, Шинто, Хинду шашныг төлөөлсөн 5 байгууллага байна.
Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг сүм хийдийн хамгийн их буюу 41.3% нь Баянзүрх 21.5% Сүхбаатар 17.3% нь Баянгол 14% нь Чингэлтэй дүүрэгт байгаа юм. Тоологдсон сүм тутмын 2 нь нийслэлийн гэр хорооллол төвлөрдөг байна. Ялангуяа Сонгин хайрхан Хангуул дүүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа нийт сүм хийдийн 80% гэр хорооллолд байршилтай сүм хийд эзэлж байгаа юм гэж нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцаг хэлтсээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Хотын иргэн хотын соёл уралдаан зарласан байна. Улаанбаатар хотын Нарандах захирагчийн ажлын албанаас Сонгин хайрхан дүүрэгт үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургуулийн удирдлага оюутны холбоодын нийгмийн идэвх санаачлагыг нэмэгдүүлэх, гэр хорооллын иргэдийн амьдрах хүчнийг сайжруулах, иргэдийн сэтгэлгээ хандлагыг өөрчлөх, нөлөөллийн арга хэмжээ зохион байгуулах, шинэ санал санаачлагыг дэмжих зорилготойгоор их сургуулийн оюутнуудын дунд хотын иргэн хотын соёл сэдвт уралдаан зарласан байна. Энэхүү уралдаанд багаар оролцож гэр хорооллын иргэдийн амьдрах хүчнийг сайжруулахад нөлөө үзүүлэх үзээ мессеж уриалга гарган олон нийтэд хүргэх бөгөөд гэр хорооллын иргэдэд хандсан бодит ажлуудыг хийж хэрэгжүүлж цаашид бүлгүүдэд тогтмол ажилуулж амьдрах хүчний судалгаа хэрхэн хийснээр нь байр эзлүүлж нэгдсэн дүнг 2015 оны 6 сарын 1-ний өдөр танилцуулна гэж Улаанбаатар хотын захирагчийн Нарандах ажлын албанаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Нийслэлд 2500 шинэ ажлын байр бий болно. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас өнгөрсөн онд бичил бизнесийг дэмжих ядуурлыг бууруулах нийслэлийн хөтөлбөрийг батласан байна. Энэ онд уг хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх бөгөөд 142 онд байгуулагдсан хадгалам зээлийн хоршуудын бичил бизнесийн төслийн санхүүжилтийн ажлыг зохион байгуулах юм. Өнөөдрийн байдлаар 123 хадгалам зээлийн хоршоо улсын бүртгэлийн ерөнхий газарт бүртгэлтэй байгаагаас 100 хоршоо санхүүгийн зохицуулах орондоо тусгай зөвшөөрөл авах бичвэрмтэй бүрдүүлэн өгч 22 хоршоо санхүүгийн үйлчилгээ эрхлэх болон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх тусгай зөвшөөрөл авсан байна. Тусгай зөвшөөрлө авсан 10 хадгалам зээлийн хоршооны 221-нд төсөлд нийт 939.9 сая төгрөгийн санхүүжилтийг бичил бизнесийг дэмжих төслийн сангаас олгоод байгаа бөгөөд эдгээр төслийн хүрээнд шинээр 147 ажлын байр бий болж 304 ажлын байр хадгалагдж байна. Энэхүү хөтөлбөрийг бүрэн хэрэгжүүлснээр ойролцоогоор 2500 шинэ ажлын байр бий болж 5000 ажлын байр хадгалагдахаар байгаа юм. Мөн хөтөлбөрийн хүрээнд хадгалам зээлийн хөршөөний суур мэдлэг болгох бизнес эрхлэлт болон санхүүгийн анхан шатны сургалтуудыг шатраатаа зохион байгуулж үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг зах зээлд гаргах ажлыг дэмжин ажиллах хоршоо хорондын хамтын ажиллагааг хөгжүүлэх зэрэг ажлыг зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Дараагийн мэдээ. Нийслэл орчмын бэлчээрийн менежментийг сайжруулах чиг үүрэг бүхий ажлын хэсэг байгуулсан байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаанаар нийслэл орчмын бэлчээрийн менежментийг сайжруулах хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөрийг батласан байна. Энэхүү хөтөлбөр нь Улаанбаатар хот орчмын бүсэд мал аж ахуйг эрчимдсэн хэлбэрээр хөгжүүлэхэд орчин таата уур амьсгал бүрдүүлэх, хөрс цагуурийн нөхцөл тохирж ургах чадвартай дижилийн ургамлыг нутагшуулах, малчд фермерүүдийн идэвх оролцоонд дулгуурлан бэлчээрийн менежментийг шинчлэх зорилготой юм. Энэхүү ажлын хүрээнд нийслэлийн засаг дарга ажлын хэсэг байгуулах тухай А190-р захирамж гаргаж, нийслэл орчмын бэлчээрийн менежментийг сайжруулах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөрийг зохион байгуулах, удирдах хороо болон тус хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллах чиг үүрэг бүхий ажлын хэсгийг тус тус батласан байна. Ажлын хэсгийн үйл ажиллагааг зохион байгуулж удирдлагаар хангаж ажиллахыг нийслэлийн засаг даргын эколог, ногоон хөгжлийн асуудал хариуцсан орлогч Бат Эрдэнэ даалгалаа гэж нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс мэдээллээ. Гадаад мэдээ. Иран улс хүн амын тоогоо өсгөхийн тулд жирэмслэлтээс хамгаалахыг хориглолоо.
Иран улс нь хүн амынхаа тоогоор дэлхийн 233 орны дунд 97 дугаарт ордог бөгөөд 2012 оны 7 сарын байдлаар нийтдээ 80 сая хүн амтай байна. Тус улсын нэг эмэгтэйд 1-9 хүүхэд оногддог ба энэ нь нэг эмэгтэйд 1-3 хүүхэд оногддог Солонгос улстай харьцуулбал үнэхээр өндөр үзүүлэлт юм. Гэвч Дундад Азийн бусад орнуудыг бодвол хүн амын өсөлт багтаа нэг өрхөд зөвхөн хүүхэд оногдож байгааг зогсоохоор тус улсын засгийн газар бүх төрлийн жирэмснээс хамгаалах ийм хэрэглэл хэрэглэхийг хориглосон хууль баталлаа. Мөн хүсээгүй жирэмслэлтийг зогсоох мэс заслыг аль бисаар хориглож ийм мэс заслыг хууль бусаар хийсэн эмч болон үйлчлүүлэгч эмэгтэй нарыг шорон суух хүртэл ялгнохор болжээ. Цаашлаад ямар нэгэн ажил авахын тулд эхний ээлжинд хүүхэдтэй иргэдэг, дараа нь гэр бүлтэй ч хүүхэдгүй иргэдэг, үүний дараа хүүхэдтэй эмэгтэй, харин хамгийн сүүлд хүүхэдгүй эмэгтэйг ажил давна гих мэт дараалал баримтлах болжээ. Ингэснээр одоогоор 80 сая байгаа хүн амаа ирэх 50 жилийн дотор 2 дахин өсөх болно гэж энэ хуулийг баталсан Иран улсын засгийн газар мэдгдсэн байна. Дараагийн мэдээ. Хурдны замын төлбөрийг хөрөх газраа хүрсний дараа төлнө. Солон сусан жолоочнараас хурдны зам руу нэвтрэхээс өмнө зам ашиглалтын төлбөр авдаг системтэй бөгөөд тухайн жолооч хідэнч хурдны зам руу орсон тухай бүр зөксөн төлбөрөө төлдөг байна. Жолооч нарт хүндрэл үүсгдэг энэхүү системийг эх жилээс үүсгэлэн тэд хөрөх газраа хүрсний дараа хамгийн сүүлийн хурдны замаас гарахтаа төлбөр нэгтгэн төлдөг болох өөрчлөлтийг хийхэр болжээ. Ингэснээр улсын бүлэн хувийн хурдны замууд өөр өөрсдийн төлбөрийн карттай байсан бол ганцхан карттай болох ба тухайн машин хурдны зам руу орох бүр машины дугаар нь тэмдэглэгдэн үлдэж хамгийн сүүлийн хурдны замаас гарахад нийт төлбөр гарч байх юм байна. OTS гэж нэрлэгдэж байгаа дээрх системийг эхний жил туршилтын байдлаар орон нутгууд руу чиглэсэн 9 хурдны зам дээр хэрэгжүүлж үр дүнтэй гэж үзүүлэх бүх хурдны замыг нэгтгэх болно гэж Солонгос улсын зам тээврийн яамнаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Гэр бүлийн гишүүдийн садар самууны хэргийг шийдэх хууль цуцлагдлаа. Солонгос улсын 1953 оноос эхлэн гэр бүлийн гишүүдийн хин нэг нь гэр бүлээсээ гадуур хууль бус дотн харьцаа үүсгэж байгаа хэргийг шийдэх хуулийг батлан хэрэгжүүлж эхэлсэн ба энэхүү хуулийг цуцлах шийдвэрийг өчигдөр тус улс гаргалаа. Гэр бүлийн гишүүдийн садар самууны хэргийг шийдэх хуульч гэж нэрлэгддэг дээрх хуулийг хэрэгжүүлснээр Солонгос улсын иргэдийн гэр бүл төлөвлөлт, тогтвортой байдал, эхнэр нөхрийн хариуцлах, ухамсарлах зэрэг явдал ихээхэн сайжирч бүлээ цуслуулах үзүүлэлт маш баг болсон ажээ. Тус хууль хэрэгжиж эхэлснээс хойш 100 мянган гаруй иргэд эхнэр нөхрөө гэр бүлээсээ гадуур харьцаа үүсгэж байгааг шүүхээр шийдвүүлэхээр хандаснаас эрдөө 5 гэр бүлийг шүүх хурал болсон бол үлдсэн эхнэр нөхрүүд болон гэр бүл үүмэлэгчид хоорондоо харилцан тохиролцсноор хэргийг хэрэгсэхгүй болгон хааж байсан байна. Харин 2008 оноос хойш энэ хэргээр 5466 иргэд хандаснаас 2700 иргэд харилцан тохиролцсон гэж хэргээ хаалгасан бол үлдсэн 2766 иргэд одоо хүртэл хэргээ шийдвүлээгүй байна. Өөрөөр хэлбэл гэр бүлийн гишүүдийн садар самууны хэргийг шийдэх хуулийг цуцласнаар гэр бүлээсээ гадуур харьцаа үүсгэсэн хэрэгтэй 2766 эхнэр нөхрүүдийн хэрэг цагаадж байгаа ч уг хуулийг цуцласан олон иргэд дэмжихгүй байгаа юм байна. Валютын ханши мэдээ. Монгол өнгөний өнөөдөр ханшаар 1 ам долларыг 1983 төгрөгөөр худалдан авч 1994 төгрөгөөр худалдаж байна. Солонгос төг Корей Эксченж банк. 1 ам долларыг 1102 вонор худалдан авч 1142 вонор худалдаж байна. Агаар эмдэ. Ихэнх нутгаар үршин, төвийн нутгийн зарим газраар бага зэргийн цас урж, явган шуурх шуурна. Салхи баруун хөнөө секундэд 6-аас 11 метр, зарим газраар 4 зуур секундэд 16 метр хүрч шорон шуурх шуурна.
Улс нуруулын даргатын хотгор Эдэр төсөлийн савгадраар 6-11 хэм Хүрэн Балчир Игүүр Орхон Сэлэнг Хараа Юруу Туул Тэрэлжгэлийн савгадраар 1-6 хэм хүйтэн Говийн бүс нутгаар 3-8 хэм дулаан бүс нутгаар 3 хэм хүйтнээс 2 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үйлшин засархгүй өдөртөө тэгэх хэм шөндөө хасах 11 хэм байна. Өдрийн нарын 7 цаг 3 минутанд мандан 18 цаг 58 минутанд жаргана. Та бүхэнд МЖЛ радио циком сайт дээр нийтлэгдсэн мэдээллүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагт Солонгост 77819-1941 Монголд 77-1941. Мэдээг үнсэн Батөчрийн галсан төвдөн. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.